Гадаад харилцааны яамнаас хийж хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээний талаар мэдээлэлээ иргэд олон нийтэд нээлттэй мэдээлэх зорилгоор гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчтой нэвтрүүлгийг бэлтгэн өргөдөвлөө. Ээлжийн дугаард анхаарлаа хандуулна. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ бүгд найрамдах Сингапур улсын ерөнхий сайд Ли Сен Луны уриалгаар Сингапур улсад 7-р сарын 6-наас 9-ний өдрүүдэд албан ёсны айлчлал хийж байна. Монгол улсын ерөнхий сайдын төвшөнд 11 жилийн дараа Сингапур улсад хэрэгжүүлж байгаа энэ удаагийн айлчлал нь АСЕАН-ийн гишүүн Зүүн Өмнөд Азийн нөлөө бүхий Сингапур улстай хөгжүүлж буй найрсаг харилцааг бэхжүүлэх, улс төрийн яриа хэлцээг идэвхжүүлэх, худалдаа хөрөнгө оруулалт, эдийн засгийн болон бусад салбарын хүрээнд харилцаа ашигтай хамтын ажиллагааг үргэлжлүүлэн хөгжүүлэхэд бодтой хувь нэмэр оруулна. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ тус улсын ерөнхийлөгчийн зөвлөхүүдийн зөвлөлийн дарга ерөнхийлөгчийн үүргийг орлон гүйцэтгэгч Эди Тиотой уулзлаа. Мөн альчлын үрээнд Сингапурын Тимасек олон улсын сан, хуримтлалын төв сан, Орос улсын хөгжлийн зөвлөл зэрэг байгууллагуудад зочилж, Сингапурын харилцаа холбоо мэдээллийн сайд, Сингапурын хамтын ажиллагааны байгууллагын удирдлагуудтай тус тус уулзаж, дэлхийн олон улс оронд үлгэр жишээ болсон Сингапур улсын хөгжлийн туршлагыг Монгол улсад нутагшуулах талаар ярилцаж, зарим тодорхой тохиролцоонд хүрч байгааг ерхий сайд тэмдэглэж, Сингапур улсын мэдлэг цэвэрлэсэн хөгжлийн туршлагыг Монгол улсад нутагшуулах, Сингапур улстай үргэлжлүүлэн хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Монгол улсын ерхий сайд Оюун Эрдэнэ бүгд найрамдах Сингапур улсад хийж буй ажиллал үргэлжилж байна. Орос Албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Монгол улсад 7-р сарын 5-ны өдөр ажлын ажиллал хийлээ. Түүний гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн арга анх хоёр болон албаны бусад хүмүүс Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд огт авсан юм а. Айлчлалын үрээн тэрээр Монгол улсын ерөнхийлөгч хүрэлсэх Монгол улсын их хурлын дарга Занан Шатар, Монгол улсын ерхий сайд Оюун Эрдэнэ нарт тус тус бараалгаж, Монгол улсын гадаад харилцааны сайд Баццэгтэй албан ёсны хэлэлцээс юм а. Сайд нар Монгол-Оросын харилцаа эж бүрэн стратегийн төвшлийн төвшөнд амжилттай хэрэгжиж байгааг тэмдэглэж, харилцан итгэлцэн хамтын ажиллагааг улам бэхжүүлэх сонирхлоо илэрхийллээ. Мөн өнгөрсөн жил Монгол улсын ерхийлэгч хүрэлсөхийн Оросын албаны улсад хийсэн төрийн альчлалын үеэр талуудын тохиролцсон асуудлуудын хэрэгжилт болон харилцааны өнөөгийн байдлыг дүгнэж, цаашдын хамтын ажиллагаа, өндөр дээд түвшний харилцан альчлалууд томоохон арга хэмжээ төслүүдийн талаар санал солилцлоо. Энэ хүрээнд худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх, хамтарсан төслүүдийн явцыг урагшлуулах, хоёр талын байгуулсан баримтчгуудын хэрэгжилтэд анхаарах шаардлагатайг сайд нар тэмдэглэлээ. Лавров сайдтай хоёр улсын хэрэгжүүлж байгаа хамтарсан төслүүдийн талаар санал солилцлоо. Монгол Орос хятадын эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлж байгаа Орос Албаны улсаас бүгд нэгт хятад ард урс руу байгалийн хий нийлүүлэх хоолойг Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжуулан барих төслийн ажлуудын хуваарийн дагуу хэвээр явагдаж байна. Мөн төмөр замаар манай улсын зүүн болон баруун хэсгээр хоёр өрштөг холбогдох коридоруудын асуудлыг хөндөж ярилцлаа. Эрчим хүч тиймэр байгаль орсны хамгаалалт хүмүүнлэг соёл болон сансрыг хамтран судлах зэрэг салбарын практикийн хамт ажиллагааны асуудлаас санал солилцлоо. Түүнчлэн хоёр улсын гадаад харилцааны яам хоорондын уламжлалт хамтын ажиллагааг үргэлжлүүлэх, иргэд хоорондын шууд харилцааг хөгжүүлэн дэмжих, олон улсын харилцааны цаг үеийн асуудлуудаар санал солилцож тус тусын байр сууриа илэрхийллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар гадаад харилцааны яам хамтран Монгол улсын ерөнхийлөгч Ивэлдор анхудаа хилийн чантах монголчуудын нэгдсэн чуулга уулзалтыг Улаанбаатар хотноо 7-р сарын 3-аас 5-ны өдрүүдэд зохион байгууллаа. Чуулга уулзалтын хүрээнд гэртээ харих зам, их орондоо хөрөнгө оруулъя, Монгол орны хөгжилд, хилийн чандах иргэдийн эрх нийгмийн асуудлууд, хилийн чандах их хэл, соёлын багш нарын зөвлөгөөн зэрэг салбар хуралдаан хилцүүлгүүд өрнсөн юм а. За 7-р сарын 4-ний өдөр гадаад харилцааны яамд хилийн чандах монголчуудын зөвлөл 4-р чуулган болж гадаад харилцааны сайд Баццэг тус чуулга уулзалтыг нээж үг хэллээ. Дэлхийн 87 улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд мань өөрсдийн чин хүсэлээр мэлцлэл за санаачлагаараа эвлэлтэн нэгдэж хилийн чандад оршин сууж байгаа иргэдийн эрх ашгийг хамгаалах их хэл түүх соёл өв уламжлалаа хадгалах өвлөвлөлийн суралцахад үнэтэй үе нэмэр оруулж ирснийг бас онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Өнөөдрийн чуулганаар та бүхэн тулгамдаж байгаа асуудлууд маш тодорхой байдаг. За энд асуудлуудаа нарийн нухацтай ярилцаж гарт шийдлүүдийг нь хилэлцэж улсын хорныхаа цаашдын өвөгжлөлт та өн нэмэр оруулах олон сайхан шинэлэг санаа санаачлалуудыг төвшүүлнэ гэдэгт итгэлтэй байна. За Монгол улсын засгийн газрын зүгээс та бүхний хүсэл эрмэлзлийг тууштай дэмжиж хилийн чандах иргэдийнхээ санаа бодлыг үйл ажиллагаандаа тусган хэрэгжүүлж хамтран ажиллах болно гэдгийг хэлмээр байна. Хилийн чандах монголчуудын нэгдсэн чуулга уулзалтад 500 гаруй төлөөлөгч оролцсны 200 гаруй нь дэлхийн өнцөг болон бүрээс ирсэн иргэд байсан юм а. Тэгэхээр хилийн чандах монголчуудын 4-р удаагийн чуулганыг зохион байгуулахад
дөрөв засгийн зүгээс тухайлбал одоо гадаад харилцааны яам бол энэ дээр одоо маш их одоо онцгойч хөдөл өгч зохион одоо дэмжиж байгаад бол туулийг талархалтай байгаа. Цаашдаа бид энэ одоо асуудлуудыг хэрэгжүүлэхэд элчин сайдын яам, дипломат төлөөлөгчийн газрууд за мөн одоо элийн чандад дэлхийн одоо 50 гаруй оронд үйл ажиллагаа явуулж байгаа. 170 гаруй төрийн бас байгууллагууд бас идэвхтэй хамтарч ажиллах юм аа. Тэгэхээр энэ удаагийн чуулга уулзалтын хамгийн гол зорилго юу гэхээр энэ ажлуудаа зохион байгуулахад төрийн зүгээс юу гэж болох вэ? Олон нийтийн байгууллагын зүгээс юу гэж болох вэ? Мөн иргэд яаж хамтарч ажиллаж болох вэ гэдэг энэ шийдлийг бид нар бас дахин тодорхойлох шин төвшөнд гаргаж одоо ажиллах энэ ажлаа ярьж байгаагаар онцлог юм аа. 16 орны орон 41 Монгол хэл соёлын сургалтын байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ энэ сургалтын байгууллагуудын багшийн бид өнгөсөө бас хэллээ тийм ээ захим аргачлалын сургалт явуулсан. Яг одоо бол жишээлбэл гадаад харилцааны яамнаас зохион байгуулад ерөнхийлөгчийн дэрэгт хэлний бодлогын зөвлөс мөн багш нарт маань захимаар сургалт явуулж байгаа. Энэ бол маш маш үр дүнтэй. Байнгын юм сургалт сар болгонд 2 удаа ч юм уу тийм ээ. Хэлийн чандад амьдарч байгаа хүмүүс тийм ээ тодорхой хэмжээний мэржил арга зүйн сургалтууд зайшгүй хэрэгтэй. Хилийн чандах монголчуудын нэгдсэн чуулга уулзалт 7-р сарын 5-ны өдөр төрийн ордонд болсон бөгөөд хилийн чандах иргэдийн эрх ашгийг хамгаалах монгол хүүхдүүдийн боловсрол, монгол диаспора ба монгол хүний төлөвшөл, үндэсний нэгдмэл үнэт зүйлийг бэхжүүлэх зэрэг сэдвээр танилцуулга илтгэл сонсож хэлэлцлээ. Мөн салбар хурлаануудаас гаргасан зөвлөмжийг хэлэлцэж нэгдсэн зөвлөмж гаргасан байна. Монгол Улсын гадаад харилцааны яам, бүгд найрамдах Франц Улсын Европ гадаад хэргийн яам хоорондын улс төрийн 8 дугаар зөвлөлдөх уулзалт Улаанбаатар хотноо 7-р сарын 8-ны өдөр боллоо. Уулзалтыг Монголын талаас гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анхоёр, Францын талаас Европ гадаад хэргийн яамны Аз далайн орнуудын газрын ерөнхий захирал Лартола Ренер тэргүүллээ. Уулзалтаар Монгол-Францын харилцаа хамтын ажиллагааны өнөөгийн байдал, хэтийн төлөвийн талаар зөвлөлдөж, хамтран хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн явц болон бүс нутаг олон улсын харилцааны өргөн асуудлаар санал солилцсон юм. Гадаад хэргийн яамд хоорондын улс төрийн зөвлөлдөх уулзалт хоёр талын харилцааг бэхжүүлэхэд чухал үүрэгтэй механизм бөгөөд уулзалтаар хилэлцэж тохиролцсон олон чухал асуудлыг үр дүндээ, эрчимтэй хэрэгжүүлэхэд талууд илэрхийллээ. Монгол Улсын гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анхоёр Ирланд улсаас Монгол улсад суух элчин сайд Ан Дервиниг 7-р сарын 6-ны өдөр гадаад харилцааны яамнаа хүлээн авч уулзаж, итгэмжлэх жуух бичгийн хувийг нь хүлээн авсан юм. Уулзалтын үеэр талууд Монгол-Ирландын уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагааг эрчимжүүлэх, ялангуяа худалдаа эдийн засаг хөдөө аж ахуй, иргэд хоорондын харилцааг хөнгөвчлөх зэрэг чиглэлээр хамтын ажиллагааг өргөжүүлэх сонирхлоо нотлоо. Монгол Улсаас Камбожийн хаанд улсад тавсрын суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Бэмсрэн 6-р сарын 27-ны өдөр Камбожийн хаанд улсын хаан Нородом Сахамонид итгэмжлэх жуух бичгээ барьлаа. Итгэмжлэх жуух бичиг барьсны дараа Камбожийн хаанд улсын хаан элчин сайд Бэмсрэн хүлээ авч уулзсан. Үүрэгт ажилдаа орсонтой нь холбогдуулан баяр хүргэж, ажлын амжилт хүсэн, хоёр орны хооронд худалдаа, хөрөнгө оруулалт, аялал жуулчлалын чиглэлд харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх боломж байгааг тэмдэглэлээ. Элчин сайд Бэмсрэн Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэн Сүхийн мэдчилгээг Камбожийн хаанд улсын хаан Нородом Сахамонид уламжилж, энэ жил Камбожийн хаанд улс АСЕАНыг даргалж байгаад баяр хүргэж, амжилт хүсгэн сацуу хоёр орны харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхийн төлөө хүчин чармайлт гарган ажиллагаа нотлоо. Монгол Улсаас Дэлхийн Худалдааны Байгууллагад суух байнгын төлөөлөгч элчин сайд Гэрэлма 7-р сарын 7-ны өдөр тус байгууллагын ерөнхий захирал Оконжо Эвиалад итгэмжлэг цагтлаа барьлаа. Байнгын төлөөлөгч Гэрэлма Монгол Улс Дэлхийн Худалдааны Байгууллагад 1997 онд гишүүнээр элсэн орсны 25 жилийн тохиож буйг онцолж, тэр үеэс эхлэн олон талд худалдааны тохиолдлыг тууштай дэмжиж, гадаад худалдааны либерал бодлого баримтлан хэрэгжүүлж ирснийг цохон тэмдэглэсэн. Монгол Улсаас Дорны бүгд найрамдах Уругвай улсад тавсрын суух элчин сайд Бац Цэцэг 7-р сарын 6-ны өдөр тус улсын гадаад хэргийн дэд сайд хадагтай Каролина Баттетай уулзаж, итгэмжлэх жуух бичгийн хувийг гартууллаа. Уулзалтын үеэр талууд 2 оны гадаад харилцааны яамд хоорондын улс төрийн 9-р зөвлөлдөх уулзалтыг зохион байгуулах, өмнөдний хамтын ажиллагааны хүрээнд сайн засаглал, доктортой хөгжил, хөдөө аж ахуйн чиглэлээр хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, худалдаа, бизнес, боловсролын салбарт хамтран ажиллах боломжийн талаар дэлгэрэнгүй санал солилцлоо. Монгол Улсаас Дорны бүгд найрамдах Уругвай улсад тавсрын суух элчин сайд Бац Цэцэг 7-р сарын 7-ны өдөр тус улсын хөдөө аж ахуй, мал аж ахуй, загас агнуурын сайд Фернандо Матестэй уулзаж, Монгол Уругвай хамтын ажиллагааг хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбарт хөгжүүлэх боломжийн талаар дэлгэрэнгүй ярилцсан байна. Дэлхийн худалдааны байгууллага нэгдсэн үндэсний байгууллагын Аз Номхон далайн эдийн засаг нийгмийн комисс болон нэгдсэн үндэсний байгууллагын олон улсын худалдааны эрх зүйн комисс хамтран хил дамансан цаасгүй худалдаа гарын авлагын нээлтийн ажиллагааг 6-р сарын 30-ны өдөр Швейцарийн холбооны улсын Женев хотноо зохион байгууллаа. Арга хэмжээний үеэр болсон хилцүүлэгт Монгол, Мексик, Филиппин улсын төлөөлөгчд
зочин ихтгчээр оролцож, нэгдсэн үндэсний байгууллагын Аз намхан далайн эдийн засаг нийгмийн комиссаас боловсруулсан хил дамсан цаасгүй худалдааг нэвтрүүлэх бэлэн байдлын үнэлгээний ач холбогдол, цаасгүй худалдааг зохицуулахад тулгарч байгаа хүндрэл, шийдвэрлэх арга замын талаар сан солилцож, харилцан туршлагаасаа хуваалцлаа. Швейцарийн холбооны улсын Эгэл хотно 7-р сарын 1-ээс 2-ны өдрүүдэд болсон наадамд Швейцарийн холбооны улсад амьдарч буй Монгол уран бүтээлчид ардын бүжиг, богино болон уртын дуу үндэсний хувцас ардын хөгжмийн 10 гаруй үзүүлбэрээр оролцлоо. Наадмын үеэр манай уран бүтээлчид Адуучин залуус, Гал шарын магтаал, Ум зан ширээ, Үлэмжийн чанар, Оломгийн далай зэрэг олон гайхалтай үзүүлбэрүүд төлөвлөсөн нь наадмыг зорьон ирсэн 500 гаруй үзэгч зочин төлөөлөгчдийн таашаалд ихэд нэцсэн юм. Мөн эдгээр үзүүлбэрүүд Монгол ахуй соёл, үндэстэн ястны амьдралын дэг жаяг, зан үйлийг элтгэн харуулсан нь Швейцарийн холбооны улсад ардын уламжлалт урлагийг сурталчлахад чухал ач холбогдолтой арга хэмжээ боллоо. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Монгол улсын соёлын элч Ган Хуйг Монгол бахархал байгаль дэдтэй Монгол төслийг танилцуулах арга хэмжээг гадаад харилцааны яамны зөвшөөрөл дахин 7-р сарын 7-ны өдөр хэллээ. Тэрээр Монгол улсад хэрэгжүүлэх Монгол бахархал, Америк нэгдсэн улсад хэрэгжүүлэх Монгол хаус төслөө танилцуулсан бол Америк нэгдсэн улсын Айдахо мужийн Айдахо Фолс амтны хүрээлэнгийн захирал Дэвид Панок Монголын ан амтыг хамгаалах төслийн талаар танилцууллаа. Гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчтой нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн үндэсний их баяр наадмаараа сайхан наадаарай.